Нийгмийн эдийн засгийн заа телевиз хөдөлмөрийн эрүүл мэнд судлалын төвтэй хамтран бэлтгэдэг хөдөлмөрийн эрүүл мэнд нэвтрүүлгийн энэ удаагийн нэвтрүүлэг үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн нэвтрүүлгээрээ бид эрчим хүчний салбар дахь хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны талаар бэлтгэн хүргэлээ. Эрчим хүчний салбарын одоо ажлын байрууд маань бол одоо хүнд хортой, халуун нөхцөлийн ажлын байрууд маш их байдаг. Одоо жишээлбэл маш их тоосчлттай, шуугаантай, доргионтой тийм ээ. Мөн одоо химийн бодистой. Одоо жишээл асбест гэдэг бүтээгдэхүүн бол одоо эрчим хүчний салбарт одоо нэлээд хэрэглэгддэг ийм бүтээгдэхүүн байж байгаа. Ийм одоо нөхцлүүд бол байдаг. Эрсдэл ажлын байрыг бол ер нь цахилгаан станц бол ер нь тэр чигээр эсэлгэж болгож болно гэж яг эхэнд нь бол хэлсэн байгаа. Энэ дээр хамгийн гол эрсдэл ажлын байр бол одоо өндөр даралтын шугам хоолоо байж байна. Өргөж зөөх өндөр даралтаа одоо өндөр төрөгдөг өндөрт хийгдэг ажлууд шүү. Каран өргөж зөөх мэлсээр ажилладаг ажлууд байж байна. За энэ даралт сав хөхтэн зэрэгч одоо их олон төрлийн даралт сав суух өөрөө орж байгаа, шугам хоолоо орж байгаа. За түүнээс гадна одоо ус төрөгчтэй ажиллах ажил бол бас тесрэг дэлбэрэх аюултай хүчил төрөгчдүүд төрөг хэлсэн. Тийм учраас эдгээр бүгдээрээ маш их өндөр эсэлт ажлууд байж байгаа. Эрчим хүч уул уурхай ерөн салбар харгалзахгүйгээр хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн тухай хуулийг бол нэн тэргуунд тавьж ажиллах хэрэгтэй. Энэ хууль гарсандаа холбогдуулж гарсан дүрм журам холбогдох стандартууд тийм ээ. Тэднийг мөрдөж ажиллах нь бол тухайн байгууллагын бүр үүрэг байгаа. Тэгээд хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн тухай хуулийн хэрэгжилт ер нь эрчим хүчний салбарт хэрэг байна уу гэдэг ингээд аваад үзэх юм бол харьцангуй бас уул уурхай салбартай адилхан харьцангуй сайн байгаа. Жишээлбэл хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн асуудал хариуцсан ажилтан байна уу? Байна. Зөвлөлөө зохион байгуулж ажиллаж байна уу? Зөвлөл нь байна. Гол нь нөгөө чанартай, үр дүнтэй хэрэгжүүлж хийх ажил хамгийн чухал асуудал байна. Эрчим хүчний салбарт одоо хэрэглэгддэг асбест гэдэг бүтээгдэхүүн байгаа тийм ээ. Энэ асбест гэдэг энэ химийн бодисын хувьд бол хүнд одоо хор тавдар үүсгдэг, маш хортой аюултай ийм бодис байж байгаа. Тэгэхээр энэ ажлын байран дээрх асбестийг шинжилж тодорхойлох аргын 3 стандарт сая 2015 оны 9 сарын 24-ний стандартчлалын үндэсний зөвлөлийн хурлаар батлагдж гарсан байж байгаа. Тэгэхээр энэ стандарт маань батлагдсанаараа нөгөө ажлын байран дээрх асбестийг тодорхойлох, шинжлэх тэр одоо арга маань одоо маш тодорхой болж ингэж ирж байгаа. За 2014 онд бол нийт идэвхтэй хяналтанд бол 4274 өвчтөн байгаа. Тэрний 570 нь бол яг эрчим хүчний салбарт ажилладаг хүмүүс. Энэ 570 өвчтөн дунд бол яг ингээд тэргүүлэх зэрэгээр айл салбарыг голлож байна вэ гэхээр станц дулааны цахилгаан станц 4, 3, 2 аймагуудын станц гэдгээс бол хөтлийн цэм чохон комбинатын дулааны цахилгаан станц, Эрдэнэтийн дулааны цахилгаан станц энэ хоёр бол төлхөө орж ирсэн. Манай одоо хөдөлмөрийн нөхцөл судалгааны үйл ажиллагаа, хөдөлмөрийн нөхцөл тухайн ажлын байран дээр тавигдж байгаа шаардлага, тухайн одоо станц хүнд үйлдвэр уул уурхайн ажилчтай хандах хандлага тэг хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн хамгаалалт бол сайжирсны нэг талаар бол үзүүлж олно. Нөгөө талаар бас тухайн хүмүүсийн одоо ажиллаж байгаа одоо амжиргааны төвшин тэрнтэй бас холбоотойгоор одоо мэргэжлийн шалтгааллах өвчин тогтоолох нь бас сүүлийн үед их буурч байгаа л гэж үзэж байгаа. Хоёр талтай асуудал. Эрчим хүчний салбарт мэргэжлийн шалтгааллах өвчин бол яг мэргэжлийн шалтгааллах өвчнүүдийн нийтлэг зонхилон тохиолдог өвчнүүдийн адил уушиг тоосчих өвчин, нуруу нэмийн дэрлэлийн өвчин, дээрэс нь сонсгол бууралтай өвчин бол эхний 3 байралд эдэлдэг. Эрчим хүчний салбар нь дуу шуугаан ихтэй, чимээ шуугаантай, тоостой орчин байдаг учраас сонсголын бууралт бөгөөд уушиг тоосчих өвчнүүд бол илүү тохиолдох магадлалтай байдаг. Эрчим хүчний салбарт ажиллагчдын хөдөлмөрийн нөхцөл хүнд хортой, халуун гэж тодорхойлогддог байна. Тиймээс энэ салбарт ажиллагчдын хөдөлмөрийн аюулгүй ажиллагааг хангах, сайжруулах зайлшгүй шаардлагатай салбар юм. Өнөөдрийн байдлаар энэ салбарт гарах үйлдвэрийн осол эндэгдэл буурсан, сайн үзүүлэлт байгаа. Мэргэжлээс шалтгааллах өвчлөлж буурсан байна. Харин насны хувьд жилээрх бүр залуучих болсон нь эмч мэргэжилтнүүдийн санааг зовоож байна. Тодорхойлбол 2013 оноос өмнө мэргэжлээс шалтгааллах өвчнөр 45-аас 54 насныханд илүү тохиолддог байжээ. Тэгвэл сүүлийн 2 жилийн байдлаар энэ тоо 40-оос 49 нас буюу 5 насаар залуужих болжээ. За энэ бол ажил олгогчид ажилчдаа жил бүр урьдчилан сэргийлэх үзлэгт хамруулдаггүйтэй холбоотой. За мөн нэг шалтгаан бол хөдөлмөр эрхлэгч өөрөө аюулгүй ажиллагааг мөрдөж ажиллаагүйгээс үүдэлтэй гэж байна.
Сүүлийн үед ингээ ажиглаад хараад байхад манай дээр мэрэгжлийн шалтгааллага өвчин тогтоогдох нь бууж байгаа хэдий боловч насны хувьд бол залуучууд байгаа байхгүй тий. Тэгэхээр 45-аас 54 наснд 70-80% нь онцлогдоод мэрэгжлийн шалтгааллага өвчин шинээр тогтоогддог байсан болвол 13-аас 15 онд 40-с 49 наснд болоод илүү юм залуудах хэдийгээр мэрэгжлийн шалтгааллага өвчин тохиолдол нь буугаад байгаа учраас насан залуужж байна гэдэг нь бас энэ бол нийгэмд эрсдэлтэй болоод байгаа юм л да. Тэгэхээр хувь хүн өөрөө өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалах тухайн ажлын байран дээр зөв ажиллах тэр эрсдэлгүй ажиллах нөхцөлийг өөрөө бүрдүүлэх тийм ээ. Тэгээд хувцас хэрэглээ зөв өмсөж хэрэглэх нь хамгийн чухал болоод байгаа. Үүний тулд албан байгууллага бөгөөд одоо манай байгууллагатай хамтраад аюулгүй байдлын сургалт авах, мэрэгжлийн шалтгааллах өвчнийг сургалт авах бүх одоо ирэх үүрэг нь бол нээлттэй байгаа. Өшөө манай байгууллагатай хамтарч ажиллахад манай байгууллага үе таалга бол байнга нээлттэй байгаа тийм ээ. Яагаад гэвэл хүн ажлын байран дээр эрүүл байх хэвээр, эрсдэлд өртөхгүй байх хэвээр, гэртээ эрүүл харих хэвээр, элэг бүтэн аз жаргалтай амьдрал байх хэвээр л гэдэг үгнээс. Ерөнхийдөө бол 1975-аас 2015 оны хооронд мэргэжлийн шалтгааллах өвчлөлөөр Монгол улсын хэмжээнд бол 9780 тохиолдол бол бүртгэгдсэн байдаг. Үүнээс ол эрчим хүчний салбарт бол 1075 тохиолдол бол бүртгэгдсэн байдгийн байлээ. Манай одоо яг эрчим хүчний салбарт бүртгэлтэй нийт одоо идэвхтэй хяналтанд одоогийн байдлаар 2014 онд 4274 өвчтнөөс 570 өвчт нь бол эрчим хүчний салбарт ажиллагчид бол яг одоо идэвхтэй хяналтанд байгаа. За тэр дундаа бол станц 4, 3, 2 мөн аймагуудын станцд ажилладаг хүмүүс бол нийт одоо манай дийлэнх эрчим хүчний салбарт ажиллагчдын ихэнх хувийг бол эзэлдэг. Өвчлөлөөр бол авч үзэхэд бол ерөнхийдөө уушиг тоосчих өвчин тэгээд бүслүүр нурууны одоо мэдрэлийн гаралтай өрсөлт өвчин энэ хоёр бол зөнгөлөх байрыг нь бол эзэлдэг. 2010-аас 14 оны судалгаагаар бол нийт одоо шинэ тохиолдол бол 198 тохиолдол бол бүртгэгдснээс үүнээс бол зөвхөн одоо эрчим хүчний салбарт 17хан тохиолдол байгаа. Станц 2, 3, 4-өөс. Тэгээд станц 4-т ажилладаг хүмүүс бол ихвчлэн одоо энэ аймагуудын станц Монгол улсын хэмжээнд их дулааны цахилгаан станцаас манад одоо мэргэжлийн шалтгааллах өвчнөр орж ирж байгаа одоо мэргэжлийн шалтгааллах өвчнөр бүртгэгдэж байгаа хүмүүс ихвчлэн машинч мэргэжилтэй мөн засварчин мэргэжилтэй хүмүүс гол төлхөө хувийг бол эзэлт юм байлээ. Дулааны цахилгаан станц 4 төрөмжөд хувьцаат компани нь төвийн бүсийн цахилгаан эрчим хүчний 71.2%, Улаанбаатар хотын дулааны эрчим хүчний хэрэглээний 52.1%-ийг дангаар хангадаг Монгол улсын эрчим хүчний хамгийн том үйлдвэр. Тус үйлдвэрийн хувьд 7 цехээс бүрдэх бөгөөд нийтдээ 1500 орчим ажилчидтай. Нийслэлчүүдэд цахилгаан дулаанаар 24 цагийн турш ямар нэгэн доголдолгүй хангах зорилготой энэ их айлын хувьд хөдөлмөрийн аюулгүй ажиллагааг хэрхэн ханган ажиллаж байгааг энэ удаагийн нэвтрүүлгээрээ үзэгч танд хүргэж байна. Ер нь цахилгаан станцууд бол өөрөө хүнд үйлдвэр. За цахилгаан станцууд бол ер нь аюултай ийм үйлдвэр явуулдаг газар гэж ойлгож болно. Цахилгааны аюулгүй байдал гэж бий, галын аюулгүй байдал гэж бий. Түүнээс гадна нөөцийг нонтоглож нөөцийг шатаадаг. Тийм учраас энэ нөөцөөс үүссэн одоо тесрэлт гарах аюултай. Түүнээс гадна манай станц дээр бас олон төрлийн одоо гагнуурын ажил хийгддэг. Гагнуурт хэрэглэдэг одоо пропан кей байна. За түүнээс гадна хүчилтөрөгч одоо боловсруулдаг тийм цех бий. Мөн ус төрөгчийг бол манай станцын хөргөлтөнд ашигладаг. Энэ бүгдээрээ бол аюултай эрсдэл өндөртэй ийм ажлын байрууд байгаа. Тийм учраас цахилгаан станц дээр бол ер нь хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн чиглэлийн асуудлыг одоо хуулийн дагуу хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хууль гэж 2008 онд орсон хууль бий. Энэ саяхан 15 онд одоо шинжлэгдээд бас нэмэлт нэлээд олон заалтууд бол өөрчлөгдсөн байгаа. Үүний дагуу энэ хуулийн дагуу үйлдвэр бүхэн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн менежмент системийг тухайн байгууллагад хэрэгжүүлсэн юм заалт бий л дээ. Энэ заалтын дагуу манайх бол үндэстэй 2010 оноос эхэлж ажиллаж явж байгаа. Одоо бол амжилттай бас хэрэгжиж байна. За түүнээс гадна хөдөлмөрийн аюулгүй байдлын асуудлыг бид нар олон улсын стандарт нийцүүлэх асуудал байна. Олон улсын стандарт одоо энэ MNS OXS 18001 гэдэг стандарт бий л дээ.
Энэ стандартын дагуу энэ хөдөлмөрийн аюулгүй байдлын удирдлагын тогтцоо гэдэг нь бол бүрдүүлэхээр бид нар ажиллаж байгаа. Ингэж ажилласнаар бол ерөн хөдөлмөрийн аюулгүй байдлын асуудлыг станцын хэмжээнд бүрэн удирдах юм боломжтой болно. За энэ хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн хууль байна, стандартууд байна. За бидний эрчим хүчний салбарт хэрэгэлдэг аюулгүй байдлын дүрмүүд гэдэг бий. Энэ бүгдийг хэрэгжүүлснээр энэ станц дээр ажиллаж байгаа хүмүүсийн осол эндэгдэл, үйлдвэрлэлийн осол гэдэг нь бол буурах. Нөгөө талаас нь мэргэжлийн шалтгааллах өвчлөл гэж бий л дээ. Энэ өвчлөлийн хэмжээ буурах. Ийм байдлаар бол явах ёстой. За ер нь бол явж байгаа гэж хэлэхэд бол болно. Манайхаа ерөөсөө нэгдүгээр шатны үзлэг нь бол нэгдүгээр шатны үзлэг гэж байна. Нэгдүгээр шатны үзлэг нь бол маструуд хийгээ явчихна. Одоо хариуцсан манайх ч 7 баригаттай шүү дээ. Энэ маструуд бол нэгдүгээр шатны үзлэгээ хийгээ явчихна. Энэ бол батлагдсан сэдвийнхээ дагуу сард одоо яг дүрмийнхээ дагуу сард 2 удаа байгаа шүү дээ. 2 удаа хийх ёстой. Энийхээ дагуу батлуулаад цээхэн дараагаар дотороо батлуулаад тэрнийхээ дагуу үзлэгээ хийгээд явуулчихна. За дараачийн үзлэг маань 2 дугаар шатны үзлэг гэдэг. 2 дугаар шатны үзлэг маань цээхийн даргын хэмжээнд хийдэг үзлэг. Энийг бол сард 1 удаа хийдэг. Бас ийм батлагдсан сэдвтэй л дээ. Батлагдсан сэдвийнхээ дагуу хийгээд урд нь сарынхаа ихэнд үзлэгээр эхлээ явдгийг инженер техникийн ажилтнууд дотор яваад үзэж хараад нэг сэдвийнхээ дагуу явна штэ. Тэгээд үзэж харчаад илэрсэн зурчлал ягаад төлөвлөгөө гаргаад төлөвлөгөөгийн хугацаатай үүрэг даалгавар өгөөд тэрнийг гүйцэтгэлээр нь ингээд ийм ажлууд одоо ингэж хийх нэ шүү, ийм хугацаанд ингэж хийхгүй болохгүй ийм зурчлууд илэрлээ шүү гэдгийг тэгж явагдана. За станц хэмжээнд 3 дугаар шатны үзлэгүүд явагдана. Энэ бол нөгөө гүйцэтгэх захирлын хэмжээнд явагддаг үзлэг. Энэ үзлэгүүд бол ингэж явагдана. 4-р цахилгаан станц дээр ер нь яг өдөр болгон ч юм уу тий ажилчтай ажлын байранд гарахад яг ямар хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны ямар заавар зөвлөгөөг өгж ажилладаг юм бэ? За манай тэр нь салбарын онцлог байна. Дээрээс нь өдөр тутмын зааварчилгааг ямар хүнд өгөх вэ гэдэг нь стандартн дээр бас заасан байна. Аюултай хортой нөхцөлд ажилладаг хүн өдөр тутам ажлынх нь хийж байгаа ажилд нь уйдсан зааварчилгаа өгөөг. За тэрний дагуу бол өглөө болгон зааварчилгаа өгдөж байна. За бид бол зааварчилгааг аль бол хийж байгаа ажилтаа нь уйлдуулж өгөхийг хичээж байгаа. За та бүхэн зааварчилгааны журналыг нь харуулна. За дээрээс нь нэг зүйл бол энэ аюулгүй ажиллагаанд анхаарах сэтгэл санаа, сэтгэл зүйн хувьд төлөвлөхийн хувьд өглөө болгон манайхаа нэг аюулгүй ажиллагаанд тангараг байна шүү дээ. Тэр бол ерөнхийдөө одоо аюулгүй ажиллагаанд сэтгэл санааг нь бэлдүүлэх, төлөвлөх зорилгоор хийж байгаа нэг алхам. За дараа нь бол тэр зааварчилгаан дээр бол эрсдлийн үндэгээнүүдийг бас танилцуулж өгч байна. За чи өнөөдөр ийм ноцоос ийм хаалтын заснаа гэх юм бол тэрнтэй уялдсан эрсдлийн үндэгээнүүдийг нь хурд танилцуулж өгж байгаа. За ингээд энэ юмнууд бол ажил гарахын өмнөх процессууд байж байна. За хоёр дахь нэг аюулгүй ажиллагааны зохион байгуулалтын авдаг арга хэмжээ бол нарядын систем гэж манад байна. Онцгой гэж нэрлэгддэг ажлуудыг бүгдийг нарядаар хийдэг. Жишээлбэл одоо өндөрт ажилладаг, галтай ажил байна. За тэгээд хүчтлийн доор ажиллах, заавал одоо ажлын байр бэлдэх шаардлагатай юм ажлуудыг бол нарядаар хийдэг. Тэгээд дараагийн нэг зохион байгуулалтын арга хэмжээ бол наряд олгохоосоо эхлээд ажлын байр бэлдэх, ажилд оруулах, дуусгах хүртэл процессыг зохицуулсан тийм нэг зохион байгуулалтын арга хэмжээ байна. Тэр бол хамгийн гол. Ер нь бол энэ салбарт мөрдөгдөг хамгийн гол аюулгүй ажиллагааны зохион байгуулалтын том арга хэмжээ байна. Байгууллагт өнөөдрийн байдлаар хабын хүчний инженер бас ажиллаж байна. За манайх нэг 1500-д орчим ажилтнтай. Яг хяналтын албанд бол 3 хабын инженер байна. За үндсэн 7 цэгтэй 7 цэгэд нэг хабын инженерүүд байна. За тэгээд нийтдээ бол нэг 10-аад хүн бол энэ яг хабын чиглэлээр ажиллаж байна. Ер нь бол бидний эцсийн зорилго бол манайхан хабын инженер юм уу хабын ажилтан байна гэхээр тэр хүн хариуцдаг тэр л одоо үний юм гэж яриад байгаа. Зорилго бол энэ 1500 хүн бүгдээрээ л хабын ажилтан байх хэрэгтэй. Ер нь эрхэм зорилго. Одоо бидний аюулгүй ажиллагаа. Тэгжээжлийн аюулгүй байдал бол бүрэн хангагдах хэрэгтэй. Тэрнээс биш 100 хүн байгаад 200 хүн байгаас 1500 хүнд бол тэр бол бүрэн хангаж чадахгүй.
1500 бүгдээрээ л энэ хабыг ойлгодог. Энэний төлөө ажилладаг. Бүгд хабын ажилтан байж ч энэ бол өнөөдөр төгс утгаараа хэрэгжих хэрэгтэй. Ямар ч юм бол бид өнөөдөр бол бас 10 хүн бол энэ дээр бас өдрөд ажиллаж байна. Та түрүүн хэллээ 7 цех байдгаа гэж. Одоо яг энэ ажиллах орчин нөхцөлийн хувьд бас та тайлбарлаад өгвөл ямар эрсдлүүд бас гардаг? Цех болгоны хувьд тусдаа эрсдлүүд нь ондоо. Тэр ч утгаараа эрсдлийн үнэлгээнүүд нь өөр чиглэлээр хийгдэж байна. За тухайлх юм бол одоо хамгийн технологийн дараалал түлш дамжуулах цех байна. За эрүүл ахуйн хувьд хамгийн одоо нөлөөлөх бол хүн нөлөөж байгаа зүйл нь тоосролтын асуудал түлш дамжуулах цехтэй нэг номер байна. За хоёрдугаарт нь бол тэдний одоо өндөрт ажиллаж байна. Газрын доороос ажиллаж байна. Генерууд нь газрын доороо явдаг. Битүү саунд ажиллах. Нүүрснийхээ бункер дотор ажиллах, бункер дотор орох, бункерийн люкнуудыг засах гэдэг. Ингээд цех болгоо өөр эрсдлүүд байна. За галаа аюулгүй байдлын бол дээд зэрэг түлш дамжуулах цехд танихгүй болдгоо. 100 цех руу ороод ирэх юм бол өндөр даралтай уур усны шугам хоолоонууд байж байна. Хүнд өргөцөх механизмууд байж байна. Том ирэх механизмууд байж байна. За дөрвийн цех нь юм одоо энэ дөрвийн зал байж байна тийм. Энд бол одоо садуу уур усны шугам хоолоонууд байна. Бүх төрлийн ирэх механизмууд байна. Тостой харьцаж байна. Гэх мэтчлэн ингээд цех болгоо өөрийн онцлог эрсдлүүд байна. Хийм цех байна. Бүх төрлийн хэмжээний бодисуудын нэг ирээдүйн хэмжээний бодис ашиглаж байна. Энэ болгонд бас тусдаа зөвлөгөө, заавар зөвлөгөө өгөх. Энэ болгон дээр тусдаа одоо бидний хэл заншлаар бол ашиглалтын заавар энэ бол салбарт бас мөрдөгдөж нэлээд томоохон бичиг баримтын нэг. Өөрөөр хэлбэл энэ бүр жижиг ч гэсэн тоног төхөөрөмжийн ашиглалтын заавар гэдэг. 100-ны хүн бол тэр 100-ны ашиглалтын зааврынхаа хүрээнд л ажиллана. Тэр заавраа сайн мэдчих хэрэгтэй. Хэмцээгийн хүн бол тэр химийн бодисуудыг яаж ашиглалаар ашиглалтын заавар, тоноглолын ашиглалтын зааврууд гэдэг байна. Тэр заавруудынхаа хүрээнд хаваарагдаад ажиллаад явна л та. Эрчим хүчний салбарт одоо энэ мэрэгчлээс шалтгааллах өвчлөл гарч байгаагийн бас нэг үнцийг техник тоног төхөөрөмж одоо хуучирсантай холбоотой гэж үздэг шүү дээ. Эмэлтэй. За тоноглолын хуучирт ихээс илүү бас энэ үйлдвэрлэлийн онцлогоос хамаарсан юм бол байна л да. Одоо шийдэл битүүрийн байгаа орчин. Энд ямар нэгэн ил үлээл чугам хоолой үлээх юм байхгүй. Гэхдээ энэ 100 орчим тонн жинтэй энэ ороотор эргэлтнээс үүссэн энэ шууган энэ нэмийг бид бол өнөөдөр бол үнэхээр шууд буулгаж олж чадахгүй. Яг одоо битүүрийн байж байгаа орчинд бол нэг 87-8 90 орчим децибелийн шууган байна л да. Тэгэхээр энэ орчинд бол бид нар хувийн хамгаалалт хэрэгслэж эхний бөгдөөгөө хийл гэдэг шаардлага тавина. Үнэхээр боломжтой одоо энэ шууган дээр нэмэх нь одоо бидний төлөвлөгөөт бос байдлаар юм уу шугамын хаалт үлээгээд юм уу ийм үлээх гарах юм бол харин тэрийг тухайн үед нь дөрвийн хэмжээ за эн чинь 90 эсвэл 100 децибел биш энийг ам бууруул. За 100 хэмжээ гэхэд битүү вентилятор ингээд том одоо үлээх салхиуруудаас үүсэж байгаа шууганыг болов яг одоо өнөөдөртөө шууд инновац хийгээд ондын өөрчлөлтнө гэхэд бол бас хүндрэлтэй. Түлш дамжуулах цехийн хувьд тоосрол эрүүл ахуйн хувьд 10 шүү дээ. Тэгэд бид одоо тэнд 17, 8, 16-аар бол оруулж шүү дээ. Тэгээ шат шатанд арга хэмжээ авч явах жишээ нь. Жишээлбэл тоосролтонд бид нар за уур ингэж өгөөд уураар тоосыг дарах гэж нэг бас нэг технологи хэрэгжүүллээ. За тэр маань бас жоохон ч үр дүнгээ өгсөн. Өнгөрсөн жилээс хуурай манцрын арга гэдэг ингээд хуурайгаар тоосыг ингээд драй фоксын системийг хэрэгжилж байна. За тэрийг хэрэглэснээр өнөөдөр нэг 15-16-аар оруулж ирж байна л да. Гэх мэтчлэн ийм технологийн сайжруулалтууд яваалах юм бол нөхцөлийг сайжруулаад байж болж байгаа. Одоо гэрэлтүүдийн асуудал байж байна. Энд бол хуучин дандаа улаасх гэрлүүд байсан шүү дээ. Одоо бол улаасх гэрэл дэстөрт байх. Дандаа энэ дэвс центний гэрлүүд байх жишээ нь. Тийм учраас гэрэлтүүдийн асуудал бол нэг талаа шийдэгдээ явчихж байгаа. Ингээд технологийн шинжил юмнууд сайжраад явах юм бол дагаад ажиллах хөдөлмөрийн нөхцөл бол сайжраад явна л да. Ер нь сүүлийн жилүүдэд манайх жилдээ 54 мянган хүн урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагддаг тийм ээ. Гэхдээ энэ бол нэг 130-аад байгууллага ороод байдгийг. Тэгэхээр 130 байгууллага дотроос бол эрчим хүчний салбар бас хамрагдаад явж байгаа. Энэ дээр ТЭЦ 4 орсон, ТЭЦ 3 орсон, дархан орсон.
мэдхэнтэй тэгээ ийм салбарт бол хамрагдсан байгаа. Тэгээ энэний дагуу бид манайх урьдчилан сэргийлэх үйлчилгээ хийгээд урьдчилан сэргийлэх үйлчлэгийн тайланг бид нэр эргээд бичээд албан байгууллагата хөрвүүлдэг байна. Тэгээд шаардлагатай одоо мэрэгжлийн өвчин байж болцсошгүй гэсэн иргэнийг бол манайх өөрсдөө бас дахин нарийн үзлэг хийгээд эмчнэрийн зөвлөгөөнөөр хурлаа оруулаад асуудлыг шийдэж өгдөг юм. Тус станц нь 1500 орчим ажилчинтай, хөдөлмөрийн аюулгүй байдлын 10 инженертэй. Тэдний хувьд өглөө бүр хүн тус бүрт аюулгүй ажиллагааны заавар зөвлөмжийг өгч ажилд нь гаргадаг. Хувцас хэрэглэлээрч бүрэн ханган ажиллаж байна. За энэ бол сайн жишээ. За амар жаргал биелгүүн хөдөржлүүн дөрж за та дөрөв өнөөдөр хамт ажиллана. За нэгдүгээрт яах вэ гэхээр аюулыг мэдээлэх хуудасаар ирсэн гэмтэл байгаа. 3 дугаар машины гол эргүүлэгчдийн өсдөг шатны бариул хөдөлгөөнтэй тэ энэс бариад бухад унах аюултай гэсэн тийм ажил байна. За бас общикны хормой сүрдийсэн бүдрэх аюултай гэсэн ийм аюулыг мэдээлэх хуудасаар ирсэн гэмтэл байгаа. За энийг устгахнаа. За энэ дээр яах вэ гэхээр дээшээ гараад нараад аваачих. Тэгээ нараадын дагуу ажил явагдана. За шат давтсан дээр шат давтсан хахлах сэргээх гэсэн эрсдлийн үнэлгээний карт аваад тэрний дагуу ажилланаа. За тэгээд галтай ажил хийх учраас галын аюулаас урьдчилан сэргийлээд галын хороо бэлэн байлгаж хажуудаа ажиллана. За юу явах учиртай бас орчны шинжилгээ авах учраас орчны шинжилгээ авсны дараа тэгээд ажилдаа угаасаа нараад нэгдээд гарна. За хоёрдугаарт ус төрөгчийн олгивч шайбардах тийм ажил байгаа. За энэ ус төрөгчийн олгивч шайбардах ажил нь болохоор бэлтгэл ус төрөгчийн олгивч шайбардж байгаа учраас за шайбардахдаа гар хөлөө шайбаранда авахаас сэргийлээд за тэгээд хөдөлмөрийн хамгааллын хугацаа бүр өмсөд ажиллах шаардлагатай. За хийх ажил чинь юм байгаа. За ажлынхаа орчин шин дээр 12 дугаар тэмдэгтээр ажиллах учраас халуун байгаа, дуу чимэнтэй байгаа. За тийм ажиллана шүү. Тэгэд эрсдлийн үнэлгээнийхээ картыг аваад ажилдаа гарцгаанаа. Тэгэхээр мэрэгжлээс шалтгааллах өвчин гэдэг маань ерөөсөө тухайн хүний эрхэлж байгаа ажил хөдөлмөртэй хөдөлмөрийн нөхцөлтэй холбоотойгоор үүсдэг өвчнийг л мэрэгжлээс шалтгааллах өвчин гэж үздэг шүү дээ. Тийм учраас тухайн хүний ажлын байрнаар ямар ажил хийдэг юм бэ? Тэрийг хэдэн удаа ямар давтамжтай хийдэг юм бэ? Хэдэн жил тухайн ажлыг хийцэн бэ гэдгээс нь шалтгаалаад хувь хүнд үүсэж байгаа өвчлүүд нь аль эрхтэн системийг илүү гэмтээсэн бэ гэдгээс л болж мэрэгжлээс шалтгааллах өвчин тохиолдох нь бол илбэг байгаад байдаг. Үүнээс урьдчилан сэргийлэхийн тулд бол ажил олгогч бөгөөд ажилтан өөрсдөө хамтарсан хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрхэмлсэн тухайн ажлын байран дээр өөрийгөө хамгаалах, бусдыг хамгаалах тийм ээ. Тийм эрүүл мэндийн мэдлэгтэй боловсралтай дээр нь ажил олгогчоос өгч байгаа тэр ажлын байранд хэрэглэх хөдөлмөр хамгааллын хувцсыг иж бүрэн төгс хэрэглэж ингэж чадах юм бол мэрэгжлээс шалтгааллах өвчнөөс урьдчилан сэргийлэх боломжтой. Манай байгууллагуудын хувьд бол манайх өөртөө эрүүл мэндийн одоо эмнэлэгтэй тэр эмнэлгээр хүн за жилдээ тухайн графикаараа цэг болгон бүгд үслэг эмчилгээнд хамрагддаг. Одоо гэтэл манай цэгээс одоо өдрийн цагаар, цайны цагаар барай засал, массаж тийм үйлчилгээ хийгддэг байгаа. Хөдөлмөр эрхлэгч танд ажлын байранда эрсдэлгүй ажиллах бүрэн боломж байгаа. Заавал хинэгнээр шаардуулах бус хөдөлмөрийн аюулгүй ажиллагааг мөрдөхөд энэ бүх эрсдлээс сэргийлэх боломжтой юм а. Ажлын тусгай ус хамгаалах хэрэгслээр ханх асуудал харьцангуй байгууллагууд нь үүргээ биелүүлж байгаа боловч нөгөө ажилтнууд нь өмсөж зүүж хэвшээгүй эсвэл нөгөө нэг сонсгол хамгаалах хэрэгсэл нь тухайн ажилтныхаа одоо чихний суг таарч тохироогүй ч юм уу тийм ээ чийг татдаг, хөлрөгдөг тийм одоо нөхцөлд нь тохироогүй тийм байдал бол нэлээд ажиглагдсан. Нөгөө талаас ажилтнууд одоо зүүж хэвших хэрэглэх тал дээр бол учир дутагдaltaй байгаа. Тэрийг одоо ойлгуулж сурталчлах тийм ээ хэрэглүүлэх асуудал бол хамгийн чухал асуудал. Өдөр тутам бид бүхэн өглөөд ажилдаа гарахдаа хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны зааварчилгааг хүн тус бүр дээр авдаг байгаа. Бүгд хөдөлмөрийн аюулгүй ажиллагааныхаа дэвтэр тус бүрээрээ өөртөө зааварчилгаа авсан тухайгаа гар үсгээ зурдаг. За миний өмсөж байгаа хувцас гэвэл одоо цахилгаан цэгт би өөрөө ажилладаг. Эрчим байгаа. Тийм учраас одоо байнгын хүчтэй ажилладаг учраас нүүрний хаалт
дуу чимээтэй ажилладаг учраас бас ихэвч энэ бүгдийг ашигладаг байгаа. За ээлжийн ажилчид бол өдөрт өглөө 8-аас орой 20 цаг хүртэл ажиллаж байгаа. За ажлын нөхцөл гэвэл угаасаа хүнд ажилтай, хэвийн бус, дандаа дуу чимээтэй, тоос чороотой, бидний хувьд бол байнгын хүчтэй тоног дээр ажилладаг. Хувь хүнээс бол ерөөсөө урьдчилан мэрэгжил шалтгааллах өвчнөөс ер нь аливаа өвчнөөс урьдчилан шалтгаална сэргийлнэ гэдэг бол хувь хүнтэй бүр нэг номер холбоотой ажил байхгүй тий. Тухайн хүн одоо байгууллагаасаа өгж байгаа хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангасан, стандарт шаардлагыг хангасан, нормативыг хангасан тийм аюулгүй байдлын хувцас хэрэглэлийг өгж байгаа тэрийг зөв хэрэгэлдэггүй, эсвэл бүр огт хэрэгэлдэггүй тий. Орон нутгад хэрэгэлдэг байх юм бол тэр хүн эрсдэлд өртөх магадлал нь өндөр болж байна л гэсэн үг. Хэрвээ ажил олгогчоос нь тавьж өгдөггүй юм уу, шаардлагыг хангадаггүй бол тухайн ажилтан хүн тэрийг ажил олгогч байгууллагадаа шаардаад өөрөө тэрийг нэг тий би өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалж байгаа шүү. Би энэ ажил дээр он улаан жил ажиллая шүү. Гэхдээ би эрсдэлд өвчнөд өртөж болохгүй юм шүү гэдэг үзнээсээ аюулгүй байдлаа хангаж тэр хөдөлмөр эрхлэх хувцас зөв өмсчил хэвшгэл хамгийн чухал юм байна. Манайхаар хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийлгэсэн байгууллагуудаа дундаас одоо аваад үзэх юм бол жишээлбэл дулааны цахилгаан станц 3 дугаар цахилгаан станц байгаа. 3 дугаар цахилгаан станцын гэлтгөө ер нь бусад бас станцууд дээр ингээд анзаарч байхад бол ажлын тусгай хувцсыг түрүүн хэлсэн тийм ээ олгож гин хамгаалах хэрэгслийг олгож гин гол нь яг нөхцөлдөө таарсан тэр хувцсыг олгох асуудал олж сонгож хэрэглүүлэх асуудал чухал байгаа. Гэтэл ажил олгогчрын маань нэг алдж байгаа зүйл бол нөгөө чек татдаггүй тийм ээ бие дэвтэйхэн тэр ажлын гутлаар хангах одоо хүний биеийн онцлогтод таарч тохирсон ажлын хувцсаар хангах тийм ээ нүүрний хэлбэр хэмжээнд нь таарсан яг хөдөлмөрийн нөхцөлд таарсан тухайн хорт бузаас хамгаалах амьсгал хамгаалах маскаар хангах тэр асуудал бол учир дутагдaltaйгаа. Уг нь аваад өгж байгаа хангаж байгаа мэт боловч нөхцөлд таарч тохирохгүй асуудал. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал нь тухайн ажлын цогц хамгаалах хэрэгслийг ажилтан хүн өөрөө өмсөж зөөх тал дээр учир дутагдaltaй байгаа. Тэрийг зүүж хэрэглэснээрээ тухайн хүний эрүүл мэндийг хамгаалж байна. Үнэхээр сайн хамгаалах ач холбогдолтой юм а гэдэг зүйлийг ажилтан өөрөө ухамсарч ойлгоогүй байгаа байхгүй. Тийм учраас олгож байгаа тусгай хувцас хамгаалах хэрэгслийг хэрэглэхгүй байгаа юм. Ингэснээрээ эрсдлийг дагуулад байгаа. Эрчим хүчний салбар. За энэ салбарт ажиллагчдын хувьд мэрэгчлээс шалтгааллах өвчлөлөөр нурууны мэдрэл, уушиг тоосжих, за сонсгол бууралт өвчлөлүүд ерөнхийдөө бол зонхилдог байна. Сүүлийн үеийн судалгаанаас харахад мэрэгчлээс шалтгааллах өвчлөл буурсан хэдий ч насны хувьд залууч зараагааг албаны хүмүүс хэлж байна. Үүний шалтгаан бол эрчим хүчний салбарын техник тоног төхөөрөмж мууцантай холбоотой. Эдгээр салбарт ажиллаж байгаа аж ахуйн нэгжүүд техник тоног төхөөрөмжөө шинжилж чаддгүй маа гэхэд засаж сэлбэх шаардлага байгааг албаны хүмүүс бас онцлон хэлж байна. Яг ингээд өвчлөл их гараад байна. Өвчлөл маань гол нь залуужаад байна гэдэг байгаа маань одоо эрчим хүчний салбарт ялангуяа тэнд ашиглагдж байгаа техник тоног төхөөрөмж хуучирч илэгдсэн маш их тоосчлтыг үүсгдэг өөрөө тий шуугааныг их үүсгдэг, доргоныг үүсгдэг тийм нөхцөл байдал үүссэн байна. Үүнийгээ дагаад өвчлөл маань нэмэгдэн тийм ээ. Үүнийг бууруулахын тулд яах ёстой вэ гэд ингээд аваад үзэхээр хамгийн ихний арга хэмжээг авч хэрэгжүүлэх шаардлага бол техник тоног төхөөрөмжийг шинжлэх шаардлага байна. Нөгөө талаас техник тоног төхөөрөмжийг шинжилж чаддгүй маа гэхэд засварлах тийм ээ тэр шуугааныг багасгах, тоосчлтыг багасгах тэр арга замыг хэрэгжүүлэх явдал бол хамгийн чухал асуудал бас яаж байгаа. Ажил олгогч нарын зүгээс. Аливаа үйлдвэр байгууллагад эрсдэл байн гардаг. За тиймээс энэ эрсдлийг мэрэгжлийн байгууллагаар тогтоолгож үнэлүүлэх нь зөв шийдвэр юм. 2014 оны эрүүл мэндийн сайдын 340-р тоод урьдчилан сэргийлэх үзлэгийн тушаал гарсан байдаг. Энэ тушаалд тухайн байгууллага ажилчдаа жилд нэг удаа эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үзлэх заавал хамруулна гэж заажээ. Харин хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулинд хүнд хортой нөхцөлд ажилладаг байгууллагууд мэрэгжлийн байгууллагаар 2 жил тутамд ажилчдаа урьдчилан сэргийлэх үзлэгт заавал оруулна гэж хуульчилсан байна. За тэгвэл эдгээр хууль журмын хэрэгжилт манай улсад ямар байгаа вэ? Ерөн хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн тухай хууль гараад удаагүй байгаа шүү. Одоо нэг 5-6 жилийн өмнөөс жилд. Үүнээс хойш энэ хууль гарснаар бол улс нийлээ эрчимжиж гисэн. Үүнээс урд бол яг тусдаа бий даасан хууль бол байгаагүй. Хөдөлмөрийн хуулийн урд нь бол хөдөлмөрийн тухай хуулийн 6 дугаар үлгээр бол энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг зохицуулагч байсан.
Тэгэхдээ учир тусалтай зүйл бол их байсан л та. Одоо бол хуулинд нэгдүгээр хуулийн дагуу бид нар хуулиа Монгол улсын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа, амьдарч байгаа ийм хүмүүс бол хуулиа бол биелүүлэх ёстой. Энэний дагуу нэлээд сүүлийн үед бол эрчимжиж байгаа. За хамгийн гол нь сүүлийн үед бол ялангуяа гадаадын хөрөнгө оруулалтаа, уул уурхайн үйлдвэр, бусад үйлдвэрүүд энэ олон улсын стандартын дагуу хөдөлмөрийн аюулгүй байдлыг нэвтрүүлэх чиглэлээ бас нэлээд манлаж явж байгаа л. Одоо жишээлбэл оюу тулгаач байна. За манай Эрдэнтийн үйлдвэрч нэлээд сайн явж байгаа. Бороогүй олдгод байсан. Энэ үйлдвэрүүдээс бид нар бас санаа аваад энэ чиглэлээр бас үнэхээр энэ олон улсын жишг төрхөн төлөө бас энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг сайжруулах, стандарт нийцүүлэх гэсэн юм үйл ажиллагаа явагдаж байгаа. За эрчим хүчний салбараас авал одоо яг хуучин үйлдвэрүүд гэх манай үйлдвэр бас нэлээд төлөхөө энд дээр сайн анхаарч ажиллаж байгаа л да. За телевизээс бэлтгэн хүргэдэг хөдөлмөрийн эрүүл мэнд нэвтрүүлгийн удаагийн дугаараараа бид эрчим хүчний салбарт ажиллагчдын хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа за мөн энэ салбарт тулгамдж байгаа асуудлуудыг үзэгч та бүхэндээ хүндэн бэлтгэн хүргэлээ. Баярлалаа үзэгчдээ.